Их ажлынхаа хажуугаар жаахан амс хийгээд стресс тайлах, сэтгэл санаа тайвшруулах амьсгалын дасгалыг хамтдаа хийцгээе. Амьсгал авахад гэдэс урагшаа зүүдийгээд амьсгал гаргахад хойшоо баган нуруу руу налж байвал энэ бол хамгийн зөв юм а гэж хэлж ирсэн те. За, энэ дагуу бүгдээрээ амьсгална. Амьсгал авахдаа 4 тоонд, амьсгал түгжээд 4 тоонд, амьсгалыг гаргахдаа зугуухан 6 тоонд, амьсгалыг түгжээд 2 тоонд. За, хамтдаа амьсгалаад үзье. Амьсгал авлаа. Түгжлээ. Гаргалаа. Түгжлээ. Амьсгал авлаа. Түгжлээ. Гаргалаа. Түгжлээ. Амьсгал авлаа. Түгжлээ. Гаргалаа. Түгжлээ. Уртаар гүнзгий амьсгал аваад удаан тайвнаар гаргая. Ямар өөрчлөлт өгсөн байна? Ямар мэдрэмж төрж байгааг ажиглаад та хэрвээ нүдээ аньж байсан бол нүдээ нээцгээе. Энэ амьсгалын техникийг хэдэн удаа ч та давтаж хийж болно. Хэзээ сэтгэл санаа тайвширна. За, өөрт таатай санагдана тэр хүртэл хугацаанд та хийж болно. Ингээд хамтдаа дасгал хийсэнд баярлалаа.